Нэгний нэг аа. Нэг хоёр, нэг хоёр, нэг хоёр. За лайв ихэлчлээ. YouTube дээр лайв ихэр их гоё. Тэгээд гоё юу? Үнэ. Хүн орж ирэх нь яах нь? Нихгүй. Гаднаас сая даарч орж ирлээ. Миний нүур улаацсан байна уу? Тадаа. Хаантан гинэ. Ийм цай ухуу, арц ухуу. Би болохоор арц, арц нүуй гэж л сая ус туслахчлаа. Тэгээ бүгдээрээ сань уу, сань уу. Зия, сайхан боо алнаа хэдүүлээ. Гоё ихч шүү гинэ. Баярлаа, сань уу. Өглөөний мэндэ. Өглөөний мэндэ. Бүгдээрээ сайн уу? Энэ болохоор чицрантай арц юм бэ. Би нөгөө ерөнхийдөө бол баян уудаггүй, айл дээр яг хугацаа байг байгаа да. Агаагүй мэн. Гинтхэн нөгөө хугацаагийн саналаа. Айл дээр хизээч хүлээдэ. Хүн өгчээсэн санагдчихээн. Тэгээд баг уудаггүй. Тэгээд яг нөгөө өнөөдөр ажилдаа яваагүй. Жохон буу алах гэж та нартайгаа гэхгүй бодлоо атлаа. Зөндөө гоё туржээ гинэ. Ваа, тийм байна уу? Баярлаа. Тураагүй худлаа. Худлаахаас өнцгөлх. Тэрнээс бодцсон болоод турсан юм шиг харагдчихэж магадгүй. Тэрнээс тураагүй тураагүй. Эмг зүтсэн болохоор юм болов уу гэхгүй бодлоо атлаа. Энэ нөгөө мигтэй байгаа юу яасан? Сая Facebook дээр лайв хийсэн. Тэгээд гинтхэн YouTube дээр ойрт влог хийгээ хүм байна гээд. Яг гоо халуун юм уу гараа. Та нартаа бас боо халья гэж удаад ороод ирсэн баггүй юу? Тэгээд яагаад ажилдаа яваагүй талаараа бас боо халах гээд. За сайн сайхан юу байна? Хаанаас хаанаас үдчих юм? Юу? Монголоос үзэж ийн хаанаас үзэж ийн хэвчлээ голбоо хаалээ. Сэн саха юу байна? Одоо шивэдэд 11 цаг 51 минут болж ийн. Монголоос үнэ. Монголд одоо оройны 6-7 болж ийн үү? Юу болж ийн? 7 болж байгаа хэ? Шүйдэд яг өдрийн цайны цаг болж байна. Гэхдээ манайх бол нэр арай л хөдөө амьдрд юм байна. Арай л хөдөө байна. Йоо. Такси авахгүй, такси авахгүй шүү дээ. Би нөгөө Монгол 7 олж байна аа гинэ. Тийм, Монгол 7 олж байгаа. Миний хамгийн дуртай блогч нь Игч. Улам гоё болоод байгаа шүү. Игч ээ. Ваа, баярлаа. Ямар гоё юм. Тийч нөгөө гоё нөгөө магтуулахаар нэх гоё. Хацсан мацар улаагаад гоё болоод шүү дээ. Яасан гэсэн чинь нөгөө миний улаан машиныг мэдчихсэн шүү дээ та нар. Нөгөө улаан машин маань дугуйгаа солиогүй юутай нөгөө цуны дугуйтай байсан. Гэсэн чинь манайд одоо нэг цасарсан. Гэсэн чинь голхаад бүр явдаггүй. Тэгээ өчигдөр өчигдраас цасороод тэгээ цуныгаа дугуй цуныхаа дугуйг солгосоор их бүр гулгаад амар хэцүү. Миндээ гинэ. Тэгээд сүхээ болохоор чи юу яачгаа? Нэг өдөр автобусаар явчгаа. Би дугуйг чи янзлаад солиод өгье гэж хэлээд тэгээд би автобусаар явна гэж бодоод ажил дээр машина үлдээсэн баггүй юу? Тэгээд манай ажиллаас гэрлүү болохоор өчтөр би сүхөтэй тараад ажиллаа дараа өнгөд ирсэн. Ажлаас гэрлүү болохоор 15 орчим километр алхаж явбал 3 цаг гарна харагдаж байгаа байхгүй юу? Тэгээ өглөө нөгөө хоёроо яг нөгөө тэрхтээ хөргөж өгчөөд тэгээд автобусаар явлаа гэдэг автобусны цагийг өөр харсан чинь автобус байхгүй. Бүр хаасан 1 цаг өглөө 7-оос явдсан байх. Тэгээд дараагийнх нь автобус гэсэн чинь нэг өнгөрөөж явах юм байна.
Тэгээ баларсан яах вэ алхаж явах уу гэд алхах цаг гарсан чинь сүхвээ за алхаж жарайч барахгүй 10 км 4 цаг ядрын штэ чи зүгээр такси байвал такси харчих гэв. Тэгээ такси харсан чинь 300 хэдэн крон манайх бүр үнэхээр хөдөө юм аа. 300 хэдэн крон гэдэг чинь доллараар бол 30 доллар байгаа байхгүй юу. Тэгээ Стокгольмд бол такси тийм үйлчлэгээ амар илбэг байдаг. Хаа байсан гад хаа байгаа газраа такси дуудаад тэр нь аягүй хямдхан тэгж явах боломжтой. Тэгээд унаа одоо автобус одоо метро гэдэг нь амар хөгжсөн болохоор Стокгольмд ямар ч асуудал байдгүй уус том юм чинь. Тэгсэн чинь манайх бүр хөдөөгийн хөдөө такси олдохгүй такси байхгүй уул нь бол 300 эдэн короны сонголттой 30 доллар гэсэн сонголттой тийм юм гарч ирж байгаа хгүй. Тэгээд банк нөгөө дансаа холбоод одоо ямар ч юм нөгөө ажилтаа уулзаас яг шивэд чинь нөгөө нэг өдрийн хоолны цаг манай одоо өдрийн ланч чи 11-с ресторан гэдэг 11-с хүмүүс олж идэх байхгүй. Тэгээд тэрнээс өмнө очиж л байвал ямар ч юм ажиллаа онгойлох хөстэй ресторан онгойлох хөстэй. Тэгээд очиж л байвал яах вэ тэр нөгөө 30 доллар мөрөнд чи яах вэ гэж та захиалчваа. Тэгсэн чинь авахгүй такси танаа одоо наа чинь ямар ч тийм таксиний сонголт алга машин алга гэж хэлсэн. Тэгээд такси олтоогүй. Бүр хөдөөгийн хөдөө. Бүр ёоё гэд ямар ч сандаа. Тэгээд нэг алхах гэсэн чинь алхсан ч гэсэн нөгөө би өглөө дөнгөж босоод одоо анхлаа мөхөлөөг өгчөөд шууд алхсан бол ланчнаас өмнө амжиж очихоор байсан байхгүй. Тэгсэн чинь шууд тэрэж алхаагүй учраас нөгөө ланч манчнаас ач хоцорцсон бүр санаа амар гэсэн. Тэгээд лайв дээр сууж шв. Цаагаан тэгээд гадаа нөгөө тэгээд манай энэ хавьд чинь ганцхан дэлгүүртэй. Тэгээд дэлгүүрийн гаднаас сүхэ авахор дэлгүүрийн тэндээс би нэг хүнийг аваад одоо тэр төв рүү буулгаж ирсэн шв. Чи тэнд очих юм бол машин олтно гэдэг. Тэгээ би нээрээ тэнд очивол машин олдож магадгүй гэв. Очиод зогслоо. Тэгээ Монголд ч нь болохоор нэг гараа өргөөд л таксигээ зогсдог штэ. Тэгсэн чи энд болохоор үгүй. Ерөөсө машинд явчих гэхдээ ерөөсө зогсоогүй. Хэс хүйтээ. Йоо би хүлтэж хүлээ. Нилэн зогссон чи юм олдоогүй би харьлаа. Тэгээ төрөөхөн орч ирээд тэгээд нөгөө юу болж байгаа штэ хар баасан болж байгаа штэ хар баасан гэх хямдрал. Тэгээ тэр хямдралаа ярьж Facebook, Instagram дээр live хийгээд тэгээ мик эднэр хацууц live хийчихэд тэгээд нөө ай жоон даарцсан болохоор халуун юм уу гэхээр тэгээ YouTube руугаа ойр дараагүй сайхан влог уулын нь бол бэлтээл байгаа гэсэн мөртлөө юусоо юу яах зам олдохгүй маа оруулах. Тэгээ лайв нэг баамар санагдаад. Тэгээ лайв хийж байгаа шүү цаа. Аа. Халуун арц. Монгол дахь хүмүүс энэ арцыг хэр уудаг вэ? Монгол дахь хүмүүс үүнийг тоохгүй байхаа те. Нөө нэг зөв арцыг хэр уудаг юм бол гадаад байдаг хүмүүс л айгүй сайн уудаг. Аа, гинти юм болоод гинэд хийцүрээд байгаа биш үү? Яа дэ гинэ. Наа тий гинт хийцүрээд. Гэхдээ нөгөө нэг юу яана? Одоо 12 болж байгаа мэд чинь 2 цагаас автобус байгаа билээ. 2 цагийн автобуснаас суугаад ямар ч цаа орчихно. Очиж ажиллаа хонгон доо. Тэгээд 8 хүртэл гэдэг чинь өнөөдөр 4-р өдөр өгөн дэжгүй байхгүй юу? Нэгт хоёрдогт жоохон муухан байдаг. Тэгээд 3-р сараа гайгүй болоо 4-т 5-т хагасанд орлог гайгүй байхгүй юу? Тэг юм уу тэр ямарчсан. Орчиндөө хэрвээ нэгт хөөсөн бол сайхан гадаа хүйтэн маань чинь ажлаа онгохгүй гэдэг баг хөвтчмээр л энэ. Даач 4-т өдөр заавал очино. Тэг би яаж чахад ганцаархны ажиллаж байгаа. Нөө цог ажиллаж исэн хүмүүс маань нэг банд ажиллаж байгаа гэд би ярьжсэн да танарт. Тэр маань болсон.
Наад арцэг чинь маш дуртай уудаг гинэ. Монгол төв, Монголынхан би тоохгүй, Монгол гэдэг хүмүүс тоодгүй багт. Яг л тэр Монголд бүр ориг тийм нөгөө яг ингээл нөгөө гашуун нөгөө ориг арцсан зөндөө юм чи гэж бодоод гадныхан л гадаад байдаг монголчууд таадаг. Ингээд ч боддөг шүү дээ. Тэгээ ууд юм уу те? Мантра их хоёр Монгол төв хаана вэ? Тэг би нэг манай нөгөө ийм нэг сүултэй цаагаас гарч ирчээ. Тэгэлийн уфуу гэжсэн аа энэ арцыг сонгочлоо. Би энэ сүултэй цай ахтар тийм цай шиг цайсцэг бол биш. Тийм Монгол гэнэ тийм үү? Энд гоё те бүр амар олон төрлийн жимстэй гарч ирсэн мэлээ. Тэгээ Монгол төвтэй амар гоё юмнууд гарт хийдэг болсон мэлээ штэ. Би нөгөө Америкт манай одоо нөгөө нүскний бизнесийг хийдэг нэг бүсгүй байдаг байхгүй яа. Тэр сая 27 оны өмнө л үүтэй нөгөө одоо нөгөө Монголын нэг үзэсгэлэн болоод байгаа байхгүй. Сая Чикагод болсон амар том тийм нөгөө хувийн одоо өрхийн амч хувийн бизнес эрхлэгчдийн тийм юу үзэсгэлэн худалдаа. Одоо Монголын гар утлын юмнууд тэгээд нас насуурууд амар гой гой юмнууд хэдэг болсон мөлий. Тэгээд тийм үзэсгэлэн Америкаар яваад байгаа мөлий. Айгүй гой юм. Би тэгээд тэр хийчихсэн юм юм уу янз бүрийн нэг юмнуудыг хараад оо ямар гой юм хийдэг болсон гэж харж илаа. Сайн уу? Гой гой юмнууд байна аваа. Тэрийг хараад ямар гой юм хийдэг болсон гэж харж илаа. Би болохоор нөгөө Монгол төр очих олон жил болж байгаа болохоор нөгөө ийм сүртэй цайгаараа ийм арцнаас нэг хитрэхгүй байгаа гэсэн баггүй Монгол хийдэг юмнууд ийм хитгэн хүнд төрлийн одоо ийм арц марц юм хөл юмнууд гардаг гэж зөндөө олон юмнууд хийдэг болсон байлаа. Зайн юу гэнэ? Нүскини нарны тосон дотроо устай байдгүй би 100 аваад хэрэгсэн чинь устай гараад авах юм аа гэмээ. Устай. Усгүй дээ. Усгүй лсэн даа. Би яг ямар нэг хэрэглэсэн юм болоо. Устай нэг 35 тай байдаг, 50 тай байдаг. Сая одоо сүүлд Европт тийм 50 тай шар гарсан. Би тэгээд тэр 35 тай 50 тай хуучин цаан савлгаатайг хэрэглэж исэн. Тэрнээс илүү одоо энэ сүүлд гарсан тэр шар Европ Америкт бол гоч юм байсан бэл. Европод саянаас л гарч ирсэн тийм шар тавтай айгүй гоёга. Би тэрийг хэрэглэдэг байна. Одоо ч гэсэн тэрийг хэрэглэсэн байх шиг байна. Тэгээ та нар маань гоё сонь сайхан яриараа. Сонь сайхан асуулт байвал асуугаарай. Би юу л байна бүгэн зав гэдэг шиг. Гоон цап байгаа шүү. Гой гой өмнө тасуугаарай. Нүскиний нөгөө нэг хар баасангийн хямдралыг гас яриадах заа юм. Энэ бүр онцгойгийн онцгой хямдрал. Энэ нөгөө нэг нүүр эндүүддэг одоо үрчлээний эсрэг одоо хөвшөлтийг одоо цогсоодог. Тэгээд ялгасан тийм шинэ үрчлээ бүр алга болоодог. За тэгээд гүнзгий тийм хуучин үрчлээг бол багсагдаг гэх мэтчлэн маш олон давуу талтай юм гоё аппарат гэдэг байхгүй юу. Бид нэр болохоор монголчлаад нүүрний эндүү гэж нэрлэлцсэн. Энэ аппарат маань ерөнхийдөө 1 сая 300 мянгаар Монголд зарагддаг. Тэгээ одоо хямдраад 775 мянга болж ингэж хямдарсан байгаа. Тэгээд дэлхийн хаанаас ч энэ аппаратыг бас захиалж болно. Тэгээд захиалгаа өгөх юм бол би улс орнуудад бас энийг явуулж өгч болно шүү. Тэгээд ганц нэг хүмүүс хямдралын талаар, үнний талаар бас асуусан байсан. Тэгээд миний Facebook болон Instagram-аар ороорой. Тэгээд захиалгаа өгөөрэй. Энэ хямдрал маань 11 сарын 22-ны 10 цагт эхлээд 11 сарын 24-ны одоо 10:12 цагт дуусгараа шүү. За хамгийн онцлог бүтээгдэхүүн энэ аппарат байгаа. Маш гоё үр дүнтэй, маш гоё аппарат байгаа. За юу гэнэ? Танай хоёр ихэр үнэхээр илтгэлтэй шүү гэнэ. Баярлалаа. Харин тийм айгүй хөөрхөн байгаад байгаа.
хилд бас л ороагүй. Анхуулаа нэг баг зэрэг шивэдээр ярьж байгаа баг зэрэг мөнхөлдөө бас нэг ганц нэг үхтэй байгаа. Тэрнээс одоогийн байдлаар яг энэ хоёрын үеийнхэн одоо 3 настай хүүхдүүд үг хилээд дээрээс нь холбож ярьдаг болсон байгаа гинэ. Айгүй олон үхтэй мөртлөө тэрийгээ бас холбодог гэхлээр манай хоёр л хилэн хоцрогдолтой байгаа. Ялангуяа мөнхүүлээ бүр нэлээд хоцрогдолтой байгаа. Тэгээ манай хоёрын сонин сайхан гэвэл тэгэл анхуулаа бүр бөө маяг болсон. Палаач малаач өмсөн мөнгөсөн гэт хаа бүгдэнд нөө насгар палаач малаач тэрэг ч өмсөн энийг ч өмсөн. Амар маягтай болсон байгаа. Тэгээд мөнхөллөгийн хувьд болохоор памперснаас арай гараагүй анхуулаа хувьд бүрэн гарсан. Мөнхөллөө болохоор шейхийн хувьд шейгээд баахтаа болохоор ялцчихгүй памперснаа баачаад байгаа. Тэх мэдчлэн тэмхүү сонтой. Монгол дахь хүмүүс бол өдний үртэл памперснаас гараагүй 3 настай баг гаргаач гэх ингээд гайхчих, гайхдаг. Тэгээд шүүдэд болохоор бүр нэгэн том бас хүмүүсд ч гэсэн памперстайгаа байж идэг. Айгүй юу. Шведийн одоо ийм орчин нөхцөл эцэг их за тэр цэцэрлэгийн багш магш их айхдаг хүчлээд ингээ байдгүй хүүхэд хизээ одоо памперснаас гарах одоо бэлэн болно. Тэр үед нь гарганаа ч гэдэм юм. Ингээд бүр тайван сайхан ингээ байж идэг юм лээ. Гой эрэг шүү аг ихчээ гэна баярлаа. Маш гоё үг сонсдөг штэ танаас. Анхуулаа бол хайр штэ гэна харин тийм анхуулаа чи штэ амар маягтай болсон. Айгуу тийм юу болсон. Цангуурлаг болсон гэхгүй. Амар тийм охинлог болоод байгаа. Юмс бол палаач юмсна гэдэг болсон. Тэгээд хаан хүүтэнд нөгөө сэгсгэр палаачнуудын өмсөх гэж айгүй ядрагатай санагдаад байгаа. Гэхдээ яг нь нөгөө чинь тэгээ гандан буурахгүй шүү дээ. Уурлаа өмсөд байгаа. Амар эмхтэлэг болсон. Анхулагийн үед бол я манах наар нэг тиймэрхүү сонтой. Одоо нөгөө Крисмас болох гээд баяр болох гээд гоё гадуур нөгөө уур амьсгал орсон амар гоё яваад байгаа. Тэгээд 12 сарын 1-нд манайх чинь уу ялко засдаг гэрээ чиндэг тийм уламжлалтай шүү дээ. Тэгээд 12 сарын 1-нд ялко засна гэдгсэн би болохоор мото солилчмаар санагдаадсэн чинь сөхөө болохоор манайх чи гоё мод шүү дээ. Тэгээд нилээ өндөр байхгүй нилээ өндөр манайх чи хойдоо хамгийн л өндөр том модын авч ирсэн. Тэгсэн чинь шведэд болохоор тийм нөгөө модны сонголт жоох юм уу байдаг. Монголд бол аяггүй гоё моднууд байдаг шүү дээ. Сүүлийн үед бүр ингээд бүр л гоё болоод Канад гацурч гэнэ үү ч гэнэ. Тэгээд өөрөө мод нь өөрөө гэрэлтэй. Тэгээд амар гоё модны юм сагталгар, юм сагсгар би тийм нөгөө сагталгар тийм том сүртэй мод дуртай. Тэгээд сүхө болохоор манай мод яачаад байгаа юм гэхдээ өмч угасаад юм шиг юм. Өвтөрч гинтээгүү, өвтрээгүү, хуурчаагүй л тэрийг өөр насан туршдаа хэрэглэх нэ. Би болохоор мото салчмаар санагдаад байгаа. Гэхдээ шүүдэд бол яг тийм гоё юм том хөвсгөр сагалгар юм өндөр гоё мод юусе байхгүй. Манайх ер нь нэлээд өндөр мод. Шивэдийн нийгэмд хүүхдийг яаж хүмүүжүүлдэг талаар ярьж байвал сайхан байна гинэ. Шведийн нийгэм чи ерөөсө хүүхдэд хамгийн айлтай нийгэм штэ. Яадаг гэхэлэр одоо хүүхдийг ерөөсө тийм нөгөө загнахгүй, зодохгүй. За ерөнхийдөө бол одоо ч зоддог уу юм өрчөөл айлтай дэлхийн хаа сангуу те. Дээр үед бол Монголд маш их зоддог өссөн штэ. Бид нэр гэхэд л ер нь маш их гэж чи яна буруу ярих гэж байна. Маш их ч юу юм бэ? Ерөнхийдөө бол бараг нөгөө зодуулчээж бараг хүн болно ч гэдгүүлөө нэг тийм нэг философитой шүү дээ монголч. Ерөнхийдөө айгүй тийм нөө хүүхд одоо бол хүүхдэд айгүй ээлхүү санагдаад байдаг шүү дээ монгол. Айгүй барьцгүй, айгүй хэцүү.
машин зам мам тэр сургууль соёл сурч байгаа орчин нөхцөл гэхтээ Монголоо муулмаргүй л байна л та. Гэтэ яг ингээд цоошлоор ингээд харж яхад бүр арай л гоод байгаа. Тэгэхэд энэ тийм нэг хүүхдийн хөдөлгөөлөл янз бүрийн амуу мухай аюул сонсогддог гэдэг амир хэцүү нийгмийг бий болгосон юм шиг санагдаад гэдэг бид нар. Гэтэ тэрийг бол өөрчлөх айгүй тийм юу байгаа юм гэдэглээ. Өөртөө дор бүрнээ ээж болгон аа болгон дор бүрнээ л өөртөө одоо тэр хүний муу мухай, тэр нийгмийн муу мухай тэгсэн гисэн гэдгийг харж юу яж хаа. Дор бүрнээ л хичээгээ сайхан сайн сайхан болгохыг хичээх юм бол уул нь бол болохгүй ч юм биш юм санагдаад байна шүү дээ. Шивэд бол ерөөс тийм хүүхдэд ээлтэй. За ерөнхийдөө бүр хамгийн наацх юм том жишээ бол нөгөө хүүхэд чинь одоо хэдэн жилийн өмнө нөгөө монголчууд манай монголчууд гадныхан ч гэсэн тиймэрхүү юм байдаг юм шиг үлээ. Нэг хүүхдэд гар бүрээд тэгээ хүүхэд нь одоо цаашаа эцэг их өгөө багш нартаа ч юм уу ингээд мэдэгдэх юм бол одоо гар хүрсэн ноцтой байна уу ноцгүй байна уу ерөөсө тэрнээс үл шалтгаалаад хүүхдийн хураад авчдаг гэсэн. Ээж аавд нь одоо шүүхийн шийдвэр мийдвэр альцгүй юм болдог. Тэгээд тийм гар хүрх мөрх тийм одоо хүүхдийн хүчрхийлэл бүр энд ерөөсө байжлахгүй. Хэрвээ тийм юм байгаад мэдэгдээд одоо ингэх юм бол асран хамгаалах эрхийн хүртэл цуцалдаг. Тэгээд улс хүүхдийн хурааж аваад одоо тийм аюулгүй амар тайван одоо хүмүүст хүлээлгэж өгөөд тэдний хүүхдийн өсөгдөг гих мэтчлэн айгүй тийм хүүхдэд чиглэсэн арга хэмжээнүүдийг айгүй сагамддаг. Тэгээ хүүхдийн одоо сурах, боловсрох, за эрүүл мэнд гэдэр гэсэн бүх юм үн төлбөргүй. За шүдний имлэг, шведэд ер нь шүдний имлэг хамгийн өндөр төлбөртэй, хамгийн өндөр швед гэлтгүй дэлхийн улс орн бүгд л тийм мэдтэй. Гэхдээ швед 24 нас хүртлээр шүдний имлэг үйлчлэгээ бүгд үнгүй. Тэрэн дотор аппарат зүүх, за шүдний янз бүрийн имчилгээнүүд бүгд орно. 24 нас хүртлээр. А бусад имлэгийн үйлчлэгээнүүд болохоор бүгд үнгүй. Одоо тэр нь насны хязгаарыг мэдэхгүй байна. Ямар ч гэсэн шүд нь 24 нас хүртлээр. Ямар ч үн төлбөргүй байдаг. За тэгээ шведийн ихтэй сургуулиуд үн төлбөргүй байдаг. Хувийн сургуулиуд нь төлбөртэй, улсын ихтэй сургуулиуд нь үнэн төлбөргүй байдаг. За, өшөөч нь хүүхдийн маш гоё юмнууд ч юу байдаг лээ. Өөрч одоо юу байд юм бэ? Цэцэрлэг сургууль нь үнэнгүй байдаг гэж хэлсэн те. А бусад улс орнууд ч одоо юу гэдэг нь Америк одоо хөгжилтэй орнууд ч бүгд төлбөртэй мэдлээ шүү дээ. Солонгос, Япон, за Англи, Америк, Австрал нар ч бүр айгүй өндөр төлбөртэй дэмлээ цэцэрлэг нь. Тэгээд дунд сургууль нь болохоор яг төлбөргүй. Гэхдээ нөгөө хоол малоо гэрээсээ бэлдэж авч явдаг ч юм уу гэдэг. Үн тиймэрхүү улс орн болгоны тийм өөр өөр байдаг. А шведэд болохоор одоо нөгөө юу талтай айгүй сайн. Одоо бид нараас ажил хийж байгаа хүмүүс хүн болгон, иргэн болгон татвар төлнө. Одоо тэр татварыг авсан татвараа амар сайн одоо энэ хүүхэд сургууль одоо цэрэг цагдаа те энэ халамж одоо өвчтэй хүмүүсийн халамж байна тэтгэврийн хэм байна гэд маш сайн хуваарлж тэр юм нь аюу сан хөвчсөн юм санагддаг шүү дээ. Тийм болохоор хүүхдүүдийн сурах боловсрох бүх юмийн бүр үнэгүй болгоцсон. Тэгээд хоол унд тэр цэцэрлэгээс цэцэрлэгт болохоор нэг хоолны мөнгө гээд манай хуулийн мөхөрлөө хоёр 100 орчим доллар өгдөг лөө дээ нэг хүүхэд. Тэгээд нийлээд 2200 орчим доллар өгдөг. Тэр нь яадаг байх гэхээр ээж аавын орлогоос шалтгаалаад тийм мөнгө өгдөг. Хэрвээ ээж аав нь ажилгүй, орлогогүй, бага орлоготой, өрхөн орлого нь бага байх юм бол бүр ямар ч хоолны мөнгө авахгүйгээр цэцэрлэг явдаг. А сургуулийн хоол бол цаанаас өмнө сургуульд байх юм бол ерөөсө төлбөр төлөхгүй явдаг.
А цэцэрлэгийн хувьд болохоор яг тийм хоолны мөнгийг өрхийн орлогоос шалтгаалаад тогтоодог. Тэгээ манай хоёр хүүхдийн хувьд болохоор хамгийн өндрийг төлдөг. Ээж аав хоёр нь хоёулаа ажилттай, орлоготой. А тэгээд цалин мөнгө нь гайгүй гэдэг утгаараа тэгээд хамгийн өндөр боёо нэг хүүхдийн 100 гаруй доллар төлдөг. А тэрнээс биш би эдэр ажилгүй багтаа за сүхвээ нөгөө халамж хавтаг нөгөө өвчтэй байх үедээ эдэр бол улсаас халамж авна. А цэцэрлэг нь ямар ч төлбөргүй байсан. Жисми Маркус хоёр баг байхад. Гэх мэтчлэн нийгмийн халамж за хүүхдэд чиглэсэн юмнууд нь бүр айгүй гоё, маш сайн байдаг. Тэгээ яг ингэж ярихаар нөгөө гадаадаас Монголоос яг нөгөө ихтэй сургуульд арах боломжтой юу ихтэй сургуульд элсэх ямар арга зам байж гэдэг юм ингээд яаж ирэх вэ гэж хүмүүс асуугаад байдаг. Тэгэхээр хуучин бол одоо юу гэдэг нэгэн хэдэн жилийн өмнө одоо бичгүй аримтгүй хүмүүст одоо ямар нэгэн аргаар Европын холбоо ороод ирсэн бол Швед рүү орж ирэхэд Швед маш сайхан одоо амьдралын боломжтой байдаг байсан. Одоо бичгүй аримтгүй хүмүүст хүртэл ажил төрөл олдох нь маш хэлбэг. Ямар ч сайн ажил төрлөө хийгээд үр хүүхдээ сургаад ингээд явдаг байсан. Одоогийн нөхцөл байдал нэлээд өөр болсон. Өөр гэдэг нь юу вэ гэхээр бичгүй амьдгүй л бол ажил төрөл олж хийх нь оршин суух эрхгүй л бол ажил төрөл хийх. За тэгээд халамж үйлчлэгэнд хамрагдах ч гэдэг юм ингээд маш хэцүү. Ерөнхийдөө маш хэцүү нөхцөл байдалтай болсон. Ихтэй сургуульд сурах талаар бол гадаадаас буюу Монголоос сурах боломж байдгүй юм шиг байлаа. Гэхдээ төлбөртэй. Энэ үе төлбөргүй гэдэг нь ямар учиртай гэхээр яг энэ Шведэд албан ёсоор ажиллаж амьдардаг. За тэгээд нөгөө иргэншлийн Швед болцсон ч гэдэг юм уу иймэрхүү хүмүүст хамааралтай шүү. За тийм байдаг. Албан ёсоор урт хугацаагаар ажиллаж амьдрах эрхтэй болсон хүмүүс хамааралтай гэсэн. Тэгэхээр яг нөгөө бичгүй баримтгүй хүмүүс за Монголоос одоо аплай хийгээд Швед ихтэй сургуульд сурья гэх юм бол мэдээж бусад улс орнуудын жишгээр яг адилхан тэр олон мянган долларын төлбөр нь бол байдгаа. Тийм ялгаатай шүү. За ингэж хэлэхгүй бол нөгөө хүмүүс Швед ихтэй сургууль үнгүй гэсэн ингээд буруугаар ойлгож магадгүй. Тэгээ хоёр ихийг гидсэнд байхаас нь л болоогийн үзэж байна. Үргэлж дэмжиж үзэж байх болно гэнэ. Баярлаа, цэнлээ. Хоёр ихийг гидсэнд байхаас нь гоё шүү тий. Гидсэнд ингээл дөнгөж сайхан ингээл гидсэнд байсан. Өөрөд нэг хүн хэлсэн мэсэртэй. Хоёр хүн зураас байхаас нь мэднэ гэдэг шиг. Нэрэл хоёр хүн зураас байсан. Тэгээд одоо ингээд хүрхэн гараас гарах гал энэ. Овоо нөгөө бүрчэртэй болоо л энэ. Хичээ учиртай болох юм байлоо гэжсэнийг бодвол ажгүй учиртай болоод шүү. Тэгээд хүүхэд том хүүхэд томрох хүүхэд томрох тусам проблем нь томрохдаг гэхчээ. Одоо Жисми Маркус хоёр яг өсвөр нас руу орж ийн тэгээд проблем ерөнхийдөө бол манай гэр бүлд эхлээд явж ийн. Өсвөр насны хүүхдүүд айгүй тийм учир нь олдхоо байдгийн байна. Миний хувьд болохоор хэдийгээр Амука ингээд өсвөр насны ингээд том өсвөр насыг дайраад ингээд том болоод одоо ч Амука 24-тэй ингээд бие даагаад явцсан ч гэсэн би ерөнхийдөө аму ямагт тийм проблемгүй байсан байхгүй юу? Би ер нь бол өсвөр насны хүүхдтэй яаж харьцах, яаж ойлголцох энэ төр гэдэг тал дээр айгүй муу. Хэдийгээр юм том охинтой ч гэсэн тэгээд би нөгөө сургалт аваад ерөнхийдөө яаж ингэж өсвөр насны хүүхдүүдтэй харьцах уу гэдэг ингээд сургалт аваад ойлголцохгүй байгаагаа ингээд засаг залруулах гал ингээд явж л байна л да. Тэгэхээр ойлгохгүй мэдхгүй зөндөө гарч ин зөндөө асуудлууд ихнээсээ ингээд манай гэр бүлд гараал явж л байна. Юу вэ гэсэн чинь би түрүүн хэлсэнтэй Анука чинь Монголд 14 хүртлээ Монголд эмээ өвдрөө байсан. Тэгээд наашаа ирсэн. Тэнгүүд чинь яг өсвөр нас нь яг энд эхэлж байгаа юм л та. Гэхдээ анаа нөө эмээ өвөгийн бүтээгдэхүүн эмээ өвөг дээр өссөн хүүхэд болохоор аюу тийм нэг төлөв, аюу тийм нэг буур цуураа бие даацсан хүүхэд иржсэн байхгүй юу? Аюу бие даацсан бүх юма хийждэг. За Монголд нөгөө сургууль соёл яг нэг хүүхдийн ингээд доктор сууршилтаа нэг суулгаад, хичээлээ хийдэг ингээд
бүх юм аа ер нь миний оролцоогүйгээр ч гэдэг юм ингээ бүх юм аа хийдэг болсон бие даацсан тийм суур хүмүүжлэлтэй ирсэн учраас бид хоёрын хооронд ямар ч тийм асуудал гарч байгаагүй. Тэгээд ингээ том болсон чи одоо Маркус жисмийн хоёр энэ төсч байгаа хүүхдүүдийн нэг юм давуу талын сул талын аяггүй том сул тал байгаад байна. Юу гэсэн чинь монгол хэл байхгүй. Монголоор би одоо үүдээ анукатай ч юм уу гэр ихэнтэй сүхтэй ойлголцож та нартай ингээ ойлголцож байгаа шиг ярьдаг шиг ингээд жисмийн Маркус хоёртай ярингууд ойлгохгүй. Ямар ч тийм монголд очихгүй, монгол сэтгэхүй байхгүй, монгол хүүхэд биш болж өсөж байгаа байхгүй. Тэр нь бидний хувьд бүр амар том асуудал болж байна. Тэгээд нөгөө Шведэд гадаадад өсөж байгаа юм монгол хүүхдүүд чинь айгүй тийм швед сэтгэхүйтэй болоод өсдөг юм байна. Тэгээд швед сэтгэхүй гэдэг нь яадаг вэ гэхэлээр одоо монголд байгаа хүүхдүүдийн сэтгэхүй юм байдаг штэ. Одоо ядчил одоо дүүнэрээ халамжлах, дүүн гэр орноо одоо ээж аав нь хоёулаа ажилтаа байлаа гэхэд гэр орноо хальт цэвэрлэх бол биш зүгээр нэг одоо цэгцлэх ч гэдэг юм уу ээж мэн аав нь ядарч байгаа ажилласаа ярьж байгаа би ингчээ та тэгчээ та гэ Монгол дагаан хүмүүс чинь бүр цаанаасаа цуснд нь одоо юу гэдэг юм жисми Маркус хоёр миний одоо юу гэдэг юм юу хийх гэж ирсэн ч гэдэг юм уу тийм тэр утгаар нь би хэлээгүй шүү заа юм ерөөсөө тийх ёстой ч биш алптай ч биш гэхдээ би болохоор энэ том болсон хүмүүс юм чаа ихэнх хүмүүс тэгдэг те нэг том болсон жисми Маркус хоёроо гэр их ажлыг хийлгээд юма заагаж өгөөч ажлаа хийлгээч ч гэдэг юм ийм хандлага бас ингээд сүүлийн үед харагдчихсэн хандлагач яах вэ ганц нэг нөгөө блогны доотлоо одоо том болсон ээжтэй одоо туслаад энэ хоёр юу ч хийхгүй харагдчихээн ч гэдэг юм уу ингээд өгдөг. А энэ хоёр бол юм хийх алхтай биш. А хэрвээ хийгээ сурчих юм бол өөрсдөд нь хэрэгтэй. Цаашдынх нь ахуй амьдрал те өөрт нь хэрэгтэй. А бигтээ би хүчилж болохгүй. А Монголд хэрвээ өссөн Монгол сэтгэхүү гэдэг чинь цаанаас нь тэр хүүхдүүд ингээд суугаад өгцөн гэдэг юм лээ. Одоо ингээд томрох тусам би гэр бүлтэй туслах хөстөө ядчил дүүнэрээ халамжлах хөстөө ач гэдэг юм. Ингээд юмнууд гарч ирэн штэ. Тэмүр чи энэ хоёрын чинь нөгөө швед сэтгэлтэй швед сэтгүүртэй өсөж ийнэ гэдэг нь яад гэхлээр зөвхөн өөрийгөө л болгодог. Айгүй тийм нэг бодлын айгүй амилж хуваа хийжсэн. Өөрөө л болж ивэл тэнд дүүн яаж ах нь тэр хүүхдэд бол өстой жинхэнэ нөгөө ямарч хат байхгүй гэдэг шиг ер нь яг ингээд шивэд хүмүүсийг харахад шивэд хүүхдүүдийг харахад эцэг ихээ сонсдгоо ер нь нэг тиймэрхүү байдаг байхгүй юу аа айгүй тийм юу одоо хэнийггүй өөрийгөө боддог нэг тийм тэгэхээр манай хоёрт яг тийм аашаа шин зан характер харагтаад байгаа учраас би трийг төвчхгүй аав нь айгүй трийг ойлгодог байхгүй аав нь бол амар ойлгоо наад хоёр чинь өсвөр насны хүүхдүүд наад хоёртойгоо ивэр ингээд ярил ойлгодог гэдэг. Тэгээ аав нь айгүй өрх ингээд ивэр яриад байдаг байхгүй а би болохоор тийм төрлийн биш одоо юу гэдэг чи тэлэх өстэй ингээд өстэй за хичээлээ хий ингээд тэрний дараа тэг за тэрээ цэвэрлэж гэдэг юм ингээд ингээх гэдэг тэр нь манай хоёрт таалагдахгүй та яга уурлаад анг. Би уурлаагүй чи тэрх өстэй ингээх өстэй юм. Та уурлаад байж тэгээд ингээд л байхгүй. Тэгэд гих мэдчлэн одоноос эхлээд манай гэр бүлийн хооронд гэр бүлч байх уу? Жасми, Маркус бид гурвын хооронд нэг үл ойлголцол ингээд би ойлгохгүй байгаа. А тэр хоёр натыг ингэнгүүд аавтайгаа илүү дотно. Аавтай бүх юма ярьдаг. Наттай юма яриха болдог байхгүй. Болоод эхэлсэн. Тэнгүүт чинь аав нь тэгээд би бас нэг юм байгаа. Одоо энэ хоёр чинь нөгөө нэг утсаа, компьютераа одоо нөгөө янз бүрийн юм, пад, айпад эдрийг би хязгаарладаг байхгүй юу? Зөвхөн ерөөсөө хязгаарлахгүй. Зөвхөн тэр тал дээр маш зөв л. А би болохоор нүдийг хайрлаа. Дандаа ерөнхийдөө